За сайн бацгаана уу? Сайн байна уу? Google I/O-гоос 2 дахь удаага ингээд подкаст хүрэхээр бит хоёр Google I/O-гийн Creator Studio-д ирсэн суужийн. Тэгээд өнөөдөр бит хоёр болохоор бас чөлөөтэй гоё ярилцаад тэгээд Google I/O-гийн сонир сайхнаас тэгээд Монголд хэрэгжиж байгаа Google-ийн community хөтөлбөрүүдийн талаар гоё мэдээлэл хуваалцъя гэж бодоод ингээд студиуд сууж байна. За тийм байна. Тэгээд орцогчоо танилцуулъя. За хоёулаа би юунийг танилцуулъя. За тийм. Ингээд надтай өнөөдөр подкаст хөтлөхөөр хонгорцол ирсэн байна. DeepTech компани үүсгэн байгуулагч, Google Women Tech Makers Ambassador and Google Developer Group-ийн organizer. Тэгээд Google Developer Expert гэдэг ингээд айгүй олон нэг тийм Google гэсэн тайлтай юм хүн энэ ирээссэн байна. Community нод ерөнхийдөө хариуцаж байдаг. Тэгэхээр энэ олон community-г өнөөдөр нэлээд бас богино хугацаанд их дэлгэрэнгүй ярих гэсэн одоо төлөвлөгөөтэй ирсэн байна. Тодорхой тий. Яг хоёлаа шууд community-гээс эхлээ яриад явчих юм уу? За, чи намайг танилцуулж. За, тийм яха. Би болохоор бас одоо ингээм хамтран хөтлөгч бэлгүүнийгээ танилцуулъя. DeepTech компани үүсгэн байгуулагч, гүйцэтгэх захирал, манай GDG community-гийн анхны бас ингээ яг аль биесээр органайзер гэж явдаггүй ч гэсэн манай ивентүүдийн ардаас яг шаргуу ингээд push хийгээд байж байгаа ийм залуу байгаа. Google Developer Expert, Солонгосын Чүмбүк их сургуулийн докторант, AI докторант ийм залуу байна. За тийм. Тэгэхээр өнөөдөр хоёул одоо ингээд энэ Google I/O Extend тэрний дараа нь энэ Google Developer Expert Community meeting дээр ингээд ирсэн. Одоо энэ студид ингээд сууж байна л да. Тэгэхээр энэ юу нь яг энэ Google-ийн олон community-үүдийг ер нь богинохон танилцуулбал ер нь яг ямар community байгаад байгаа энэ айгүй нэршсэн юмнууд байгаа даа шүү, тийм тэрийг товчхон танилцуулбал. За Google-ийн ер нь ингээд таачаад байл маш олон community яг Google компани одоо хүрээнд байдаг. Яг хөгжүүлэгчүүд рүү чиглэсэн гэх юм бол 3 community байдаг. GDG Group, Google Developer Group, Women Tech Makers болон Google Developer Expert гэдэг ийм одоо хөтөлбөр community байдаг. За хамгийн анх болохоор Google Developer Group ер нь Google компанид үүссэн юм байлээ. Гол зорилго нь гэхэлэр ер нь л бол хөгжүүлэгчдийг нэгтгэсэн ийм уулзалт зохион байгуулах, хөгжүүлэгчдийг хооронд нь холбох ийм зорилготой гол зорилгын хүрээнд өчигдөр танилцуулж исэн Google Developer Group 17 жилийн ойгоо тэмдэглэж ийн гэж танилцуулж исэн. Тэгэхээр үүсгэн байгуулагдаад 17 жил болсон байна. Монголын хувьд гэх юм бол 2014 онд хүмүүс айгүй ингээ өөрөөр ойлголттой яваад юм байлээ. Одоо яг тодорхой хэлэхэд Монгол бол 2014 онд анх үүсгэн байгуулагдаад тэрнээс хойшоо бас хэд хэдэн удаа нэг сэргээд болоод ингэж явж агаад 2021 оноос эхлээд 2022 оноос эхлээд яг миний бие багийнхантайгаа хамт GDG Улаанбаатарыг дахин үүсгэн байгуулаад арга хэмжээгээ явуулж эхэлсэн. Тэгэхээр одооний яг GDG-ийн үйл ажиллагаа бол хамгийн урт хугацаанд явж байгаа ийм чаптер байгаа. Миний мэдхээр одоо энэ Google Developer Group гэхээс өмнө Google Women Tech Makers Ambassador гэдэг нэг тийм албан тушаалтай болсон шүү дээ. Тэр одоо бас яг энэ community-тэй ч холбоотой юм уу? Эсвэл ингэ тусдаа бас нэг community яваад байна уу? Одоо нөгөө Google-ийн хувьд гэх юм бол GDG Group нь хамгийн анх үүсгэн байгуулагдаад энэ community дээр үндэслээд ер нь эмэгтэйчүүдийг бас ингээд дотор нь нэгтгэсэн community дотор ийм community байх хэрэгтэй байна гэж үзээд бас анх Women Tech Makers хөтөлбөр үүсгэн байгуулагдчихсэн юм байлээ. Монголын хувьд болохоор 2021 онд миний бие манай Мөхцөл гээд бас нэг амбассадор охины хамт бит хоёр Women Tech Makers Mongolia гэдэг community-г анх үүсгэн байгуулад тэгээ өнөөдрийг хүртэл бас үйл ажиллагаагаа авч явж байгаа ийм community байгаа. GDG-ийн хувьд гэх юм бол нийт хөгжүүлэгчдэд чиглэсэн технологи суурьтай ийм community бол Women Tech Makers-ийн хувьд илүү охид эмэгтэйчүүд рүүгээ чиглэсэн илүү одоо тэднийг мотивацжуулж илүү энэ салбарт оролцоог нэмэгдүүлэх ийм зорилготой таниулах, сурталчлах, бүр цаашлаад одоо дуу хоолойг нь хүргэх ийм зорилготой community байгаа. За зөв. Тэгэхээр ингээд community явж байна те. Community-гийн хажуугаар бас нэг энэ Google I/O, Cloud Next гэл энэ ивентүүд болоод байгаа шүү дээ. Энэ юу нь ямар онцлогтой? Энэ Cloud Next Google I/O дээр одоо ингээл энэ тэнд бас ингээл болоод идэг шүү дээ. Улс орон болгонд болдго юм уу? Google-с зохион байгуулалт яг хоёр үндсэн хамгийн том арга хэмжээ байдаг одоо яг технологи суурьтай гэх юм уу. I/O, Google I/O, тэгээд Google Cloud Next гэд байгаа. Google I/O нь болохоор ер нь нэг
input and output гэсэн утгатай юм байлээ. Тэгээд бас innovation to the open гэсэн ийм утгатай юм байлээ. Тэгээд яг энэ Google I/O нь миний зүгээр мэдснээр болвол хавар олон зохион байгуулагддаг. Сүүлийн хэдэн жил Mountain View-д нөгөө Shoreline зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энэ дээр илүүтэйгээр хэрэглэгчид рүү, хөгжүүлэгчид рүү чиглэсэн технологиудаа танилцуулдаг. Яг хэрэглээнд яаж нэвтэрж гин, бидний одоо өдөр тутмын жишээлбэл утсан дээр яаж Gemini ашиглагдаж гин. Гэх мэт нэг хэрэглээнд яаж ер нь технологи ороод ашиглагдаад байгаа талаар илүү их танилцуулагддаг. Google Cloud Next-ийн хувьд гэх юм бол яг Google Cloud яг их одоо үндсэн болоод хувь хүмүүс рүү гэхээсээ илүү enterprise компаниуд хэрхэн яаж Google Cloud хэрэгжилж гин ашиглаж гин те ямархуу инновац шингэж ингэж явж гин гэсэн тэр талаасаа таниулах ийм зорилготой хоёр ийм тустай ивент байгаа. Миний бас мэдснээр бас Cloud Next нь Лас Вегаст нэлийн удаан бас зохион байгуулагдаж байгаа. Ямар ч сан сүүлийн хэдэн жил зохион байгуулагдаж байгаа юм билээ. Тийм байна. Сая хэллээ те. Ерөнхийдөө бол Америкт ингээд хамгийн том зохион байгуулагдаж штэ. Тэгэнгүүт одоо ингээд хоёулаа өнөөдөр энэ Герман улсын Берлин хотод ингээд бас Google I/O-д оролцоод өчигдөр оролцсон тий. Тэгэхээр энэ Google I/O, Америкийн Google I/O хоёрын хооронд ер нь яг ямар ялгаа вэ? Яагаад ингээд энэ Берлинд нэг бол одоо ингээд Бээжинд ч хятадд ч юм уу тий. Нэг бол ингээд энэтхэхэд ингээд ер нь зохион байгуулад. За яг Google I/O-гийн их үндсэн нь болохоор Mountain View-д 5 сарын сүүлээр зохион байгуулагдаад за бидний мэдхээр Sundar Pichai Google-ийн захирал одоо яг нээлттэй хийгээд танилцуулга хийж хэллээ шүү дээ. За тэгээд тэр Google I/O-гоос улбаалаад бүсүүдэд зохион байгуулагддаг. Тийм байна. Тэгвэл бүс нутаг болгонд одоо тийм бүс нутаг болгоны хөгжүүлэгчдэд зориулаад зохион байгуулагддаг. За тэгээд энэ одоо бүс нутгийн ивентийг нь болохоор I/O Connect гэж нэрлэдэг байгаа. Тэгээ одоо яг хоёулынхан байгаа нь I/O Connect Берлин, Азад болохыг нь I/O Connect China, I/O Connect Шанхай магадгүй тий. Тэгж нэрлэдэг. За тэгээд энээсээ бас салбарлаад локал яг тухайн улс орондоо зохион байгуулагддаг I/O Connect I/O Extended гэж нэрлэж байгаа. Одоо өөрөөр хэлбэл одоо Монгол улсад зохион байгуулагдж байгаа I/O Connect нь болохоор Extended гэдэг үг нь болох нь шүү дээ тийм үү? I/O Connect I/O одоо хамгийн эхэнд болсон одоо арга хэмжээнд дэр яригдсан зүйлийг бүс нут руугаа бүс нут дотроо дахиад яг өөрсдийнхөө улс орон дотор зохион байгуулж одоо юу ярьсныг тэгдэг гэсэн үг үү? Яг үнэ. Бид бол нэг тэгж хэлэхэд. Яг үнэ. Одоо яг жишээлбэл нөгөө локал хөгжүүлэгчдэд чиглээд илүү ойлголтыг энэ хүргэх. Тэгвэл одоо энэ том арга хэмжээнүүдийг энэ яг ингээд улс орондоо зохион байгуулж байгаа газар нь энэ Google Developer Group байх нэ. Зөв тийм. За энэ Google Developer Group-ийг хэн ажилуулдаг гэхээр энэ organizer гэдэг хүмүүс одоо хонгорцол байна. Хонгорцолын арталт одоо тийм манай багийнхан байгаа. Нийт хэдэн хүнтэй баг байгаа вэ? Одоо нийт одоо надтай нийлээд нийт 5 organizer зохион байгуулагчид маань байгаа. Women Tech Makers дээр болохоор одоо Намуна гэд охин манаас лид хийгээд Монгол лид хийгээд явж байгаа. За тэгээд бас жил ирэх тусам 2021 онд 1-2 органайзер байсан бол амбассадор байсан бол Women Tech Makers-ийн хувьд бол жил ирэх тусам бас амбассадорын маань тоо нэлээд нэмэгдэж байгаа. Одоо миний мэдхээр 10 гаруй ч юм уу амбассадорудаас Монголд байгаа. Органайзерын хувьд гэх юм бол бид тавуулаа ивэнтэ зохион байгуулад үйл ажиллагаа та бүхэнд хэлж байгаа. Органайзеруудаа танилцуулбал манай зохион байгуулагч Санчир маань байна, Намун маань байна, Учрал маань байна. Өсөх баяр гээд бас нэг мундаг залуу байгаа. Тэгээд Пүүжэ маань пүрв жаргал. Пүрв жаргалын хувьд манай GDSC Must буюу шүтээсийн GDS-ийг ахалдаг бас ийм мундаг охин байгаа. Тийм ээ. Энэ дундаас бас нэг дурддагдаагүй өнгөрсөн юм байгаа юм ба шүү дээ. Энэ их сургуулийн бас нэм хөтөлбөр байгаа тийм. Яг. Хөтөлбөр гэх үү, community гэх үү? Яг ер нь хөтөлбөр гэж аваад хөтөлбөр нь нэгдээд энэ community үүсгээд байна гэж би хараад байгаа ер нь. Community гэдэг ер нь бол яг миний өнөөдрийн яг одоогийн ингээд яг бодож байгаагаар community гэдэг бол хүмүүсийг цуглуулах, адилхан хүсэл эрмэлзэлтэй, одоо адилхан асуудалтай ч юм уу те ийм хүмүүсийг юм нэгтгэж байгаа нэгдэл гэж ойлгож болно гэж бодож байна. Тийм байна. За тэгэхээр ерөнхийдөө бол хонгор цолын хувьд одоо ингээд энэ community-г одоо ингээд авч яваад бол бас их олон жилийн туршлагатай ерөнхийдөө болчлоо те. За community талдаа юм байдаг юм биш аа. Нөгөө талдаа бас яг энэ одоо энэ Америкт болсон одоо энэ жилийн Америкт болсон хамгийн том одоо Google Cloud Next дээр очиж өөрөө яриа хийсэн байгаа шүү дээ тий.
Тэр яриа ер нь яг юуны талаар байсан. Яагаад тэнцээ ер нь очиж яриа хийх болсон. Зүгээр ингээд очиод би яриа хийе гэхэд тэгэхээр энэ Google Developer группийн organizer болдго юм уу? Эсвэл заавал нөгөө нэг одоо Google Developer Expert гэж бас нэг тустай байгаад байгаа шүү дээ. Тэрний зарчмаар явах ёстой юм уу? Ер нь яг яаж тийшээгээ нэгт одоо шалгарч очив. Тэгээ очиод бас юу ирсэн тухайга. Жохон эхлээд тэгэхээр хоёлаа Google Developer Expert гэж яг юу болох талаар жоохон хэлбэрсэн дэр. За тэгвэл одоо ингээд дахиад нэг Google Developer Expert гэдэг нэг юм гарч ирж байгаа юм. За тэрийг та танилцуулах уу? За тэгээ. За миний би Google Developer Expert. За Google Developer Expert гэхээр юу хэлж байгаа юм гэхээр ерөнхийдөө салбар болгоны эксперт одоо тэр нэг салбартаа түүчилсэн тийшээгээ одоо гүнзгий орсон хүмүүсийг ерөнхийдөө эксперт гэж нэрлэж байгаа. Энэ дотроо олон салбар байна. Cloud гэж байна, AI гэж байна, Flutter байна тий. Ингээ Google-ийн бүтээгдэхүүн дээр одоо ингээ экспертүүдийг цуглуулад тэгээд энэ эксперт нь өөрөө бол хувь хүн байгаа. Энэ organizer гэхээсээ илүү хувь хүмүүс. За энэ хувь хүмүүс юу яадаг юм бэ гэхээр өөрсдөө яг энэ тухайн филдтэй ингээ танигдсан хүмүүсийг Google ингээд Google Developer Expert гэдэг тийм одоо цолоор гэх үдэ тий. Тэмдэг гэх юм уу? Тэмдэг гэх юм. Яг өөрсдөө recognized by Google гэж байгаа. За тэгээд энэ хүн ер нь яг ямар үйл ажиллагаа явуулдаг ингээд тэгэхээр энэ салбартаа болж байгаа ялангуяа Google-ийн хийж байгаа тэр хэрэгжүүлж байгаа одоо шинэ одоо нээлтүүдийг тэр эксперт маань өөрөө цаашаага community-д одоо ингэж тарааж байгаа. Энэ community гэж яагаад онцлоод байгаа юм гээд тэгэхээр GDG Улаанбаатарч байдаг юм уу те энэ өөрөө буцаад энэ Google Developer Expert гэдэг хүнийгээ ураад яриа хэлгүүлдэг. Тэгэхээр event нэг талдаа зохион байгуулж нөгөө талдаа бас энэ event дээр очиод speak хийх хүнээ бас ингээд ерөөхдөө бол Google ингээд цаанаасаа ингээд өөрөөр хөтөлбөрүүдээр ингээд гаргаад өчөж байна. Нэг төрлийн бэлтжиж нэг төрлийн одоо бэлтжиж байгаа гэсэн. За энэ экспертүүд бол ерөөхдөө бол Google-ийн ажилтан бол биш. Гэхдээ Google-тэй одоо ингээд NDA буюу одоо нөгөө нэг нууцын гэрээ байгуулдаг. Яагаад гэхээр олон нийтэд гараагүй байгаа бүтээгдэхүүнүүдээр орж бас ажиллах, фидбек өгөх, тэрийг тестлэх тийм одоо боломжууд бас нээгддэг. Дээрэс нь яг Google-д ажилладаг тухайн хэрэгтэй гэсэн хүмүүстэйгээ шууд дайректли ингээ холбогдоод одоо жишээ нь энэ community-гээр ингээд дамжаад орж ирсэн. За энэ бүтээгдэхүүн одоо гэдэг А гэдэг бүтээгдэхүүн дээр нэг ийм асуудал байна гэдэг юм бол энэ асуудлыг шууд Google-ийн хүмүүс рүү удирдлагад руу ч юм уу те шууд ингээд мэдээлэх бүрэн боломжтой энэ хүмүүс байгаад байгаа. Тэгэхээр Google өөрөө энэ бүх шатандаа ер нь бол айгүй хурц ажиллаж байгаа байхгүй. Нэг өсөндөө эн чинь нэг бизнесүүд дээр бас тусдаа менежерүүд байгаа. Бизнесээ тойлж ин те нөгөө талдаа бас ингээд яг хувь хэрэглэгчд рүүгээ ингээд хамгийн их ойртож чадж байгаа нь ерөнхийдөө энэ эксперт гэдэг хүмүүсээрээ тэгээд энэ органайзеруудаар айгүй ойртоод фидбэкаа ингээ буцаагаад авч байгаа учраас одоо энэ Google гэдэг компани чинь өөрсдөө бүтээгдэхүүнийг ингээ өдөр болгон айгүй сайжруулад одоо яг таны хүссэн яг өнөөдөр ингээд нэг алдаатай байгаа ч гэсэн дараа нь тэр алдаагаа айгүй гоё ингээ засаад өнөр яг бодчихсноор ингээ засцсан биш үү гэхээр тийм гаргаж ирээд байгаа. Тэр нь болохоор одоо иймтэй бас ингээ холбоотой програм байгаа. Бас нэг нэмэхэд зөвхөн нөгөө нэг speaking engagement-ээс гадна өөрөө яг ийм технологийн салбарт бусдад ямар contribute үзүүлж ямар хувь нэмэр оруулж болохоор байна гэдэг талаасаа бас айгүй их нөгөө нэг тий одоо энэ юу яаж байгаа гэсэн үг. Олон нийтэд энэ ер нь дэлхийн ерөн сайн сайхны төлөө ингээ нийтээр ингээ авч ярих юм бол бүх газар тийм байгаа шүү дээ. Илүү сайхан ирээдүйн бүтээгдэхүүн төлөө явж байгаа. Тэгэхээр яг энийг бас ингээ бүтээлч байгаа хүмүүсийг өөрсдийнхөө одоо нэг хэсэг болгоод ингээ явуулж байгаа гэсэн. Google Developer Expert хөтөлбөр ерөнхийдөө 95 улсад 1400 орчим экспертүүд байгаа. Тэгэхээр 190 хэдэн улсаас 95 хэрэг ч бас аюул олон улсад ингээд энэ үйл ажиллагаа ингээд явуулж байгаа. Тийм том community-ийн нэг хэсэг байна. За энэ хэсэгт яг одоогоор бол Төв Азаас хиймэл оюун ухааны хамгийн анхны эксперт нь бол хонгор зул болсон байгаа тийм. Яг хиймэл оюун ухаан гэхээс илүү барыг анхны эксперт нь үү? Үгүй. Яг хиймэл оюун ухааны анхны эксперт тийм Төв Азда. Тэгэхээр Төв Азда болсон анхны хиймэл оюун ухааны эксперт учраас бас ингээд Төв Аз руу айгүй хөрлөгаар очиж яриа хийдэг те. За хонгор зулын хувьд бол тийм урилга нь бол одоо ингээд дуусахгүй хэтрүүлж байна. За тэгээ буцаад асуулт руу гаръя. За Америкт
Лас Вегасын тайзан дээр юу болов? За яг одоо ингээ хэлэхэд албар маш итгэмээргүй тийм цаг мөч гэх юм уу тийм байсан. Яагаад гэхлээр өмнө жилийн 11 сард илүүдээ яг нэг speaker call for speaker зарлж эхэлдэг юм лээ одоо илтгэгчтэй хайж их зүг. За илтгэгчтэй ямар ч байсан хайж эхэлдэг юм лээ. Тэгээд энийг болохоор яг нөгөө Google Developer Expert хөтөлбөрийн хүрээнд ингээ экспертүүдээс ингээд call for speaking авч байгаа байхгүй, speaker авч байгаа байхгүй. Одоо аппликейшн авч ийн гэсэн аппликейшн нээж ийн гэсэн үг шүү дээ. Хүсэл авч ийн. Тийм. Илтгэгчийн хүсэл авч эхэлсэн. За тэгээд энэ хүсэлтэн дээр би ерөнхийдөө за ийм сэтэв байл гоё юм уу, ийм хөгжүүлж гоё юм уу гэж бодсныгоо сайхан бичээд бүглээ явуулсан. Тэгсэн чинь яг цагаан сарын өмнө хүн миний яриа маань тэнцчлээ гэсэн мэйл ирсэн. За тэгэл тэр мэйлийг хараад би пүү гэж бодсон. Тэгээ дараа нь ингээд нөгөө статистик юмнууд ингээ хараад хад нийт 300 экспертүүд материал явуулсан юм билээ. Тэгээ тэрэн дундаас 30-ыг нь сонгож авч шалгаруулсан юм байлээ. Тэгээд маш вау момент байсан. Яг их сургуулийн нөгөө нэг тэнцсэн гэдэг нэг захиа авдаг шиг. Ер нь бол яг тэрэн шиг байсан. Тэгээд спикер болсноос хойш ер нь цаанаас бүх зардал одоо аялын маань бүх зардлыг цаанаасаа дагаа. Тэгээд үүн дээр нэмэгдээд яаж одоо ингээд яриагаа хийвэл илүү сонирхолтой болох уу, яаж хийх үү гэдэг талаар дээрэс нь Google маркетингийн баг аягүй сайн ажилласан байна гэж би боцсон. Яагаад тэгэхээр follow up мэйлүүд маш их тийм мэйлүүд ирдэг. Надад ямар асуудал тулгарч юун дээр туслах уу гэсэн талаас аягүй их юм нөө харилцаа холбоотой байдаг. Дээрэс нь миний яг үзүүлсэн миний танилцуулсан яриа маань Google-ийн яг Cloud Next-ийн тайзан анх удаа юм амьд хөгжмөнтэй юм үзүүлбэр одоо яриа болсон. Тэр ч утгаараа яг амьд хөгжмийг хэрхэн яаж ингээд гадагшаа аудиенст ингэж хүргэх үү, айгу чанартай дууралаар хүргэх үү, юу бэлдэх хэрэгтэй вэ гэдгээс ихсүүлээд тэдний хувьд ч гэсэн хамгийн анхны experience болсон юм билээ. Миний хувьд ч гэсэн маш шинэ туршлага болсон. Тэгээ одоо Монголын алдартай аюул хинтийн өндөр болно гэдэг аяар тэр илтгэлээ эхэлсэн шүү дээ. За тэгэхээр одоо эн чинь ингээд технологийн яриа явуулж байгаад яагаад ингээд хийл хөгжим ороод ирвэ? Яагаад очиж зүгээр хөгжим тоглосон юм уу? Яагаад энэ чинь бас тийм. Тэгээ хүмүүс айгүйх хайхаад байдаг. Би болохоор хөгжмийн айгүйх сонирхолтой. Тэгээ мэрэгжлийн хөгжимчин бол биш. Гэхдээ хүүхэд байхасаа хийл, төгөлдөр, хуур зэрэг хөгжмүүдийг сурсан. Ер нь бол өөр хөгжимч гэсэн бас сурыг гэсэн юм хүсэл дотор ингээл байгаа л идэг. Тэгээд яг ингээ Cloud Next-ийн одоо илтгэгч сонгож шалгаруулалт болж байгаа гэх үед нь нэрээ яагаад би ингээд юм яг амьд хөгжим тоглоод тэгээд тэрийг ингээд юм технологийн тайзан дээр үзүүлж болохгүй гэж гисэн ийм санаа орж ирсэн. Тэгээд why not гэж бодоод тэгээ ер нь бол тэгвэл ингээд хийвэл илүү амар сонирхолтой дээрээс нэг гоё болох юм байна гэдэг үүднээс ерөнхийдөө бодож төлөвлөж байгаа явуулсан. Тийм байна. Ерөнхийдөө бол одоо нэг магистрийн ажил угаасаа энэтэй холбоотой ажил байсан шүү дээ. Тэгэхээр их олон жилийн одоо судалгааных нь ажил одоо ерөнхийдөө тийшээ одоо тэнцэхэд хамгийн том нөлөө үзүүлсэн байх нэ. Яг гоо магистраасаа эхлээд хөгжим хэмнэл аюу ухаан ер нь хоорондоо хэрхэн яаж холбогдож ажилладаг гэсэн талаар нэлийн судалгаа хийж байсан. Тийм тэр чинь 2018 оноос хойш гэсэн үг. Тийм ковидос өмнө одоо нэг ChatGPT гарахаас өмнө одоо энэ талын судалгаа хийгээ явж ирсэн гэсэн үг байх нь шүү дээ. Одоо ер нь бол ингээд нэг үе шатыг нэг хоёр ерөнхийдөө барах хуваах гэдэг байна. ChatGPT-гийн дараа үед ChatGPT-гийн өмнөх үеэ гэдэг тий. Хоёр арай чанартай үед нь бол одоо төгссөн байх нь шүү дээ. Мөн үү? За тийм үү. За тэгээд дараа нь энэ чи одоо ингээд явсаар байгаад юу яаж юм шүү дээ. Google I/O одоо ингээд Берлинд болж байна. Энийний дараа Google I/O дахиад ер нь хаана болох вэ? Google I/O Шанхайд болно. Тэгээд энэтхэгт болно. Гэтэ яг энэ жил яг хаана За тийм байна. Энэ хоёр нь болохоор яг regional 7 сар 8 сард болно гэсэн үг. Хамгийн томын дараагийнх нь левлийн ивент болох нь байна. За энэ ивентийн дараа одоо Монголд Google I/O зохиох уу? Би тэгэхэд энэ Google I/O Берлин дээр багаар ирсэн. Яг манай багийн маань бас зарим нэг хүмүүс маань тодорхой шалтгааны улмаас ирж чадаагүй. Гэхдээ ихэнх багаараа ирсэн. Тэгээд энд хуримтлуулсан, үтсэн, сонссон ийм туршлага, мэдлэгээ Google I/O Extended Улаанбаатар гээд зохион байгуулад
хүргэх юм төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр одоо энэ дээр та бүхэн одоо ирээд ингээд туршлага хуримтлуулсан зүйлсээ одоо бүр дэлгэрэнгүйгээр одоо event зохион байгуулж юм бол олон одоо аудиенстэй хүргэнэ. Магадгүй энэ подкаст гарч байхад аль үшээ зохион байгуулсан байх гэж бодож байна. Гэхдээ яг бид нэр жоохон эргэлзэж байгаа нь яг наадмын өмнө болохоор хэр одоо ийм юу байх бол гэж бас жоохон эргэлзэж байна. Гэхдээ ямар ч байсан энэ подкастыг үзэж байгаа үед нэг бол хийсэн байгаа, нэг бол хийхээр бодож байгаа ч юм уу те. Ямар нэгэн байдлаар эсвэл болсон гэсэн. Ямар ч байсан тэгээд энэ Google Developer Улаанбаатар гэдэг энэ community-д ингээд өндрөөс өндөр амжилт хүсье. Би тэгээд баярлаа. Яг анх эхлүүлж хахад нь харын албанд нэлээд өдөр шөнөгөө зүтгэж явжсэн. Ер нь бол айгүй хүнд айгүй их ажилтай байдаг. Энэ хэд маань ингээд харахаар бас ингээд юу яддаг байхгүй юу? Олон нийт нэх яриад байхгүй тий. Подкаст ч юм уу ингээд public post ингээд хийгээд байхгүй юм чинь асар их ажил ордог. Тэгсэн мөртлөө энэд сайн дурын ажил одоо ямар нэгэн цалин байхгүй орлогын төлөө биш тий. Ашигын төлөө биш явж байгаа хүмүүс ингээд зүрх сэтгэлээ ишиг ингээд зориулж байгаа гэдгээрээ бас их онцдог баг шүү байна тий. Яг л энийг хөгжүүлэх хүмүүст хэрэгтэй юм хүргэе. Энийг ингээ хийгээ явбал айгүй гоё юм байна гэсэн хүсэл эрмэлзлээрээ нэгдсэн ийм залуучууд нэгдээд ивентийн ер нь аль хүргэдэг. Тэгэхээр яг жоохон зовлон тоочход бол мэдээж энэ ингээд яг үндсэн ажил маань биш учраас бүгдээрээ яг үндсэн ажилтай залуучууд маань сайн дураараа өөрсдөө цаг зав гаргаж хийж байгаа болохоор яалтчгүй биднээс маш их нэг ивент зохион байгуулахын өмнө бид нэр сар гарны хугацаанд өөрсдийнхөө яг үндсэн ажлыг айгүйх салгардуулдаг. Магадгүй одоо энэ подкастыг манай залуучуудын компани удирдлагууд, менежерүүд, захирлууд үзэж явах юм бол бас биднийг ойлгож тусалж дэмждэгт айгүйх баярлалаа. Дээрэс нь бидний одоо 2021 оноос эхлээд өнөөдрийг хүртэлх бидний зохион байгуулсан арга хэмжээнд спонсороор оролцож байсан, биднийг дэмжиж ажиллаж байсан хамтрагч бүх байгууллагуудаа, бүх хувь хүмүүстээ маш их талархснаа бас үгээр далимдуулаад хэлмээр байна. Тийм шүү дээ. Одоо яг илтгэгч нартаа бас би үнэхээр их талархав. Тийм, одоо энэ event ер нь гоё болоход юу хамгийн их нөлөөлж нэгэ харангуут спонсор байгаа. Тэгээ энэ дээр ирж илтгэл тавьж байгаа бас яриа хийж байгаа хүмүүс байгаа тий. Энэ хоёр маань бас хоёулаа сайн дураараа өөрснөө одоо ийшээгээ хөрөнгө оруулж байгаа гэсэн үг тий. Яг гинчнээс одоо ямар нэгэн ашиг авах биш. За ийм community байгаа юм байна. Энэ залуучуудаа дэмжиж гэдэг үднээс орж ирж байгаа энэ спонсорууд илтгэгч нартай бас ер нь бол тэгээд нөгөө төгөөр бас манай ирж үзэж байгаа үзэгчд байгаа, оролцогчд байгаа. Тэгээд гурав дахь зүйл нь бол яг ирж байгаа энэ оролцогчд манайгаа. Тэгээд бид хэдээс нилээдгүй гишүүн илсүүлэх үү гэдэг ийм хүсэлт ирдэг. Тэгэхээр бид нэр энэ жилийн бас сүүл хаваар ч юм уу гишүүн илсүүлэх талаар бас арай өөр ийм зүйл бас бодъё гэж ярьж байгаа. Гэхдээ яг одоохондоо яг ямаргүй байдлаар гишүүн илсүүлж яаж явах талаар бас одоохондоо бол нэг тийм нарийн мэдээлэл алга ерөнхийдөө бол ботсон бодол байгаа. Гэхдээ та бүхэн манай ивентэд байнгын ирдэг бүх оролцогчид маань манай Жижиг Улаанбаатарын гишүүн л гэсэн үг ээ. Тэгэхээр яаж илүү энийг ингээд үнцэнтэйгээр та бүхэндээ хүргэх вэ гэдгээ бид хэд илүү их дотроо ярьж боловсруулж байгаа гэсэн үг ээ. Яг гишүүн илсүүлэх үү гэж асууж ахаар шууд би илсэе гэж орж ирэх хэрэгтэй байна. Сайн зүрийн учраас тэгэл энэ хүн өөрөө нэг шийдэл нэг юм шийдэл. Хамгийн гоё нь манай ивент дээр байнга ирдэг хүмүүс байдаг. Байнга ирдэг. Сайн танихгүй ч гэсэн байнга ирдэг. Яг ингээл тайзан дээр одоо ингээд хамгийн ихнийхээ нээлтийг хийгээл ингээл харж хахад байнга үзэгчд маань, оролцогчд маань байдаг. Бид нэр маш их баярлдаг шүү. Үнэхээр их талархаж байна. Тийм одоо тэр ирж үзэж байгаа хүмүүс чинь бас энэ тэг community-г амьд байлгахад хамгийн бас нөлөө бүхий хүмүүс байж таарж байна. За тэгээд өнөөдрийн подкастыг бит хоёр энэ Герман улсын Берлин хотод зохион байгуулж байгаа Google I/O event-ийн манай студийн нэр маань юу вэ? Creator Studio гэдэг энэ студи дотор одоо ингээд бичиж үлдээлээ. Тэгээд богинохон хугацаа байгаа учраас одоо ингээд уг нь цаашаа ингээд айгүй их юм асуугаад яриулмаар байгаа боловч эрхэм мөндөд үзэгчтэй уучлаарай. Тэгэхээр энэхүү подкастыг маань үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд 2 жилийн өмнө би бас Google I/O Амстердамд Нандатайгаа хамтаас ингээд яриа сууж байсан. Яг подкастаа үргэлжлүүлээд хийн гэж бодсон боловч тэгээд бас болсон байдгаа. Одоо бол миний хүсэл бол үнэхээр ингээд энийг үргэлжлүүлээд яриад аваад явах юмсан гэсэн бодлоос зөндөө байна. Яг ингээд JDG-ийн талаар, community, технологийн талаар ингээд яриад явхад бас ярих зүйлс маш их байгаад энэ дуусахгүй байна тий. Тэгэхээр өнөөдрийн подкаст илүүтэйгээр бас намайг яриулаад
дуусгачлаа тий. Ерөнхийдөө богино хугацаанд энэ ер нь Google гэдэг компани ямар community хэрэгжүүлдэг вэ гэдгийг багтаахыг хүслээ. Уг нь бас таныг бас ингээд амар гоё яриулмаар байсан байхгүй юу? Би ерөнхийдөө бас нэг тийж ярьдаг хүн биш байгаамаа. За уучлаарай. За одоо ингээд. За найруулагч манд өгч. Хоёулаа подкастаа дуусгая. Ирж оролцсонд баярлалаа. Үзсэнд баярлалаа. Хамт оролцож байгаад баярлалаа. Тэгээд та бүхэнд үзэж байгаад маш их баярлалаа. Bye. Bye. Хоёлаа адилхан гэж хэлсэн. Тийм. Цаг ер нь төгсөж шиг байна. Ер нь дахиад үйл юм л да. Тэгээ яа дуусгах гэдэг. Яг дуусгах бас үгээ хэлсэн байх хэрэгтэй байх гэж таа.